Зоосоор ажилтдаг энэ тоглоомнуудаар өндөр насны тоглох тун дуртай. Мигмар гараг бүр Йокохамагийн эрүүл мэндийн төвдөр өдрийн хөгжилтөд өнгөрөөж бас тоглоом тоглонгоо тасгал хөдөлгөөн хийхийг хүссэн өндөр наснууд цуглардаг байна. Энд ирсэн өндөр наснуудын хувь тоглоом тоглох нь нэг талаараа оюун санааны болоод бие бэлтрийн тасгал хөдөлгөөн болж өгдөг гэжээ. 87 настай Мисайгагийн хувьд өөрийгөө матрийн ангууч тоглоомд донтсон гэж хашигнаж байлаа. Оюун санааны хувьд жинхэнэ тасгал болж өгдгөөс гадна бас бие бэлдрийн хувьд ч тасгал болдгоо. Би мартдаг болохоос сэргийлж тоглоом тоглох дуртай. Их сургуулийн эрдэмтэд тодорхой тоглоомыг байнга тоглох нь тархинд ирж байгаа цусан ангамжийг сайжруулах бөгөөд өндөр наснуудад ихэвчлэн тохиолддог сэтгэхийн олон хүндрэлээ сэргийлдэг байна. Гэхдээ мэдээж хамгийн чухал нь энд ирснээр өндөр наснууд маань цагийг тун хөгжилтөд өнгөрүүлдэг байна. Өнөөдөр миний оноо маш муу байна. Бага багаар тогтоод байвал сайжрах байх гэж бодож байна. Өндөр оноо авахар дагаад сэтгэл зүйгээ сайхан шүү дээ. These health centers эдгээр эрүүл мэндийн төвүүдийг Алдарт Пакман тоглоомыг үүсгэн байгуулагчид болох Namco Bandai Group байгуулжээ. Namco Bandai Group-ийн хувьд Японд даяар сонгодог зоосны тоглоомын үйл ажиллагааг эхлэхээс гадна мөн нийгмийн харилцаа ухамсарлаж хурдтай хөтлөж байгаа хүн ам тансан үйл ажиллагааг явуулж байна. Өндөр наснууд манай группийн хувьд маш чухал зах зээл гэж хэлж болно. Өнөөдөр залуу байгаа иргэд ирээдүйд компьютер тоглоом тоглодог өндөр наснууд болж өтлөх болно шүү дээ. Тэр ч утгаараа бид нар тэрхний үйл ажиллагаа болон бие бэлдэрт нь зориулж эдгээр эрүүл мэндийн төвийг ажиллуулж байгаа юм. Тоглоомын ертөнцийн бас нэгэн том төлөөлөгчд болох Nintendo-гийн өнгөрсөн 1-р сард Namco Bandai араас эрүүл мэндийн салбарт мөн ажиллахаар төлөвлөж байгаагаа зарласан юм. Видео тоглоом үйлдвэрлэгчдийн энэ шийдвэрүүдийг нийгмийн харилцаа ухамсарлахаас гадна ирээдүйн зах зээлийг бэлдэж байгаатай холбоотой гэж тайлбарлаж байна. Учир нь 2055 он гэхэд Японы хүн амын дийлэнх буюу 50 гаруй хувь нь 65-аас өндөр настай болсон байх тооцоо байгаа юм. Will be over 65.